За тэгээд та бүхэн сайхан амарцгаасан уу? За тэгээд хамтдаа бүгдээрээ 2 дугаар Самуэль номын 24-ийн 1-ээс 7 дугаар ишлэгийг харцгаая. 17 дугаар ишлэл. Нийлээ урт. 2 дугаар Самуэлийн хуучин гэрээний 2 дугаар Самуэлийн 24-ийн 1-ээс 17 дугаар ишлэл. За энд нэг юм үйл явдал болж байгаа заа. Тэгээд та бүхэнд уншиж тэгээд та бүхэн үйл явдлыг жоохон ойлгох гэж хичээгээрэй. За эзний буюу Бурхны хилэн дахин Израилийн эсрэг дүрлцлээ. Тэр явж Израиль ба Юдагийн хүн амыг тоол гэж тэдний эсрэг Давидыг турхирав. Хаан өөртөө нь хамт байсан цэргийн жанжтад ба Йобд. За Йоб гэдэг нэг цэргийн жанж нь байгаа. Тэргүүн жанж нь. За Йобд юу гэсэгтэр Данаас Бершаба хүртэл Израилийн бүх овгуудаар явж хүн амын тооллого хий. Тэгвэл би тэдний тоог мэдэх болно гэсэнд Йоб хаанд таны бурхан эзэн энэ ард олныг 100 дахин өсгөх болтугай. Эзэн хаант минь үүнийг өөрийнхөө нүдээр үзэх болтугай. Гэвч эзэн хаант минь юуны учир үүнийг хүснэ вэ гэв. Гэвч хааны үг Йоб болон цэргийн дарга нарыг дийлв. Тиймээс Йоб ба цэргийн дарга нар Израилийн ард түмнийг тоолохоор хаанаас салж одов. Тэгээд тэд Йордан голыг гатлан Язерийн зүг Гадын хөндийн дунд байдаг хотын баруун талд Ароёрт хуарган буу. Дараа нь тэд Гилеад болон Тахтим юм биш үү? Тахтим хоштигийн нутаг руу явж бас Дан Яан руу явж Сидоныг зорив. Тэгээд Тирийн цайзад очин Хивичүүд, Канаанчуудын бүх хотоор орж тэндээсээ Юдагийн өмнөд хэсэг рүү явж Бершабад хүрв. За зөвхөн айгүй олон танихгүй нэрнүүд гарч иж болно. Хэрвээ бид нар газрын зураг дээр үзвэл энэ бүгдээрээ энэ нэрээр өнөөдрийг хүртэл байж байгаа. За нэгсэндээ одоо тэд нар нэгсэндээ юу руу очиод хоошоо хөвсгөлөө сурагшаа өмнө говь тэгэл баруун аймгаас зүүн аймгийн бүх аймаг хотуудаар ороод бүх цэргийн насны ирчүүд хэд байгааг тоолсон байна гэсэн үг. За тэгээд тэд бүх нутгаар явж 9 сар 20 хоногийн дараа Иерусалимд буцаж ирлээ. Тэгээд Йоб улсын хүн амын тооллогын дүнг хаанд өгөв. Израильд илд агсагч зоригт ирчүүд 800,000, Юдагийнх 500,000 ирс байваа. Давид ард түмнээ тоолсны дараа зүрхэндээ шаналж эзэнд хандан би энэ хийсэн зүйлээрээ асар их нүгэл үллээ. Гэвч одоо эзэн минь зарцынхаа хилэнцгийг өршөөгөөч. Би мунхаглан үлджээ гэж залбирав. За их сонирн багаз бүгэл бүтэн 9 сар 20 хоногийн ажил болцоход тэгснээ дараа нь одоо ингээд би юу хийв гэдэг ингээд тэгээ бурханд хандаад гимшээ суугаад байгаа. За энэ яг ямар учиртай байсан юм бол. За тэгсэн чинь Давидыг өглөө босоход эзний үг иш үзүүлэгч Гад дээр ирж за тухайн үед одоо бурхны үгийг ингээд хүлээж аваад бас шууд дамжуулдаг юм хүмүүс байжээ. За эзний үг иш үзүүлэгч Гад дээр ирж ийхүү зарлиг болов. Гад Давидын үзмөрч байлаа. За одоо хуучин гэрээний үед иш үзүүлэгч нарыг үзмөрч гэж дууддаг байсан гэдэг тэр хэвээр нь оруулсан байгаа. За явж Давидэд би чамд 3 зүйл тавих болно. Эдгээрээс чи нэгийг нь сонго. Би үүнийг чамд үйлдэх болно хэмээн эзэн айлдав гэж хэлв. Тэгээд Гад Давид дээр ирж түүнд ийхүү хэлв. Нутагч нь 7 жил өлсгөлөн ирүүлэх үү? Нутагт чинь 7 жил өлсгөлөн ирүүлэх үү? Эсвэл дайснууд чинь чамааг мөрдөн мөшгөх үед чи тэднээс 3 сарын турш зүхтах уу? Эсвэл нутагт чинь 3 өдрийн турш өвчин тахил дэлгэрүүлэх үү? Үүнийг одоо тунгаан бодоод намааг илгээсэн түүнд буюу бурханд би ямар хариутай буцахыг шийдэхтэн гэж хэлсэн ба. За энэ 3 шийтгэл байна. Эхнийх нь болохоор зэрэг нутагт нь 7 жилийн туршид өлсгөлэн зуд болно гэсэн. За хоёр дахь нь болохоор чи дайснуудаа урд нь болоод ерөөсө хаан болохоос өмнө дайсандаа мөрдөн мөчгөгдөөд ингээд нийлээ олон жилиг өнгөрүүлсэн байгаа. За яг тэр чигээ 3 сарын турш тэгээ дайсандаа ингэж хөөгдөж ингэж зүхтаж байжгаад хүрээдэрхүү гэсэн. 3 дахь шийтгэл нь болохоор нутагт чинь буюу Израиль дээр 3 өдрийн турш өвчин тахал дэлгэрүүлэх үү. Тэгээ үүнийг тунгаан бодоод одоо бурханд ямар хариу өгөхийг надад хэлээдгээрэй гэсэн ба. За тэгсэн Давид тэр Гад гэдэг одоо иш үзүүлэгчэд юу гэж хэлсэн гэж шууд л ингэж хэлсэн.
би их шаналж байна. Эзний өршөөл үнэхээр агуу их учраас өөрсдийгөө гэж бусдыгаа хамааруулсан. Тэгээ түүний мотор даатгая. Харин намайг хүний гарт бүү оруулаач гэж хэлсэн баг. За Давид өөрөөр хэлбэл хиддэг шидэглийн сонгосон байна. Хоёр дахьыг нь сонгосон баг. Эхнийх нь нөгөө нутагт нь 7 жилийн туршид өвчин зовлон, хоёр дахь нь болохоор 3 сарын туршид Давид өөрөө 3 сарын турш дайснуудаас зүхтэж амьдрах. За 3 дахь нь болохоор 3 өдрийн туршид нутаг дээр нь юм өвчин тахал учирна гэж хэлсэн. Тэгээ Давид хүнийг гарт орохоос айс учраас би одоо зүхтахаас бусдыг нь гэж ингэж хэлсэн байна. За энэ үед нөгөө яасан юу болж өөрчлөгдсөн бэ гэхээр 15 дахь эшлэл дээр тийхүү эзэн тэр өглөөнөөс тогтоосон цаг хүртэл тэгээ одоо 72 цагийн туршид гэсэн үг баг. Тогтоосон цаг хүртэл Израильд өвчин тахал тарааж Даанаас Бершаба хүртэл ард олноос 70,000 хүн өхөв. Тэнгэр элч Иерусалимыг сүйтгэхээр тийш гараа сунгах үед эзэн гай зовлон учруулах тухай зөөлөрч ард олныг устгаж байсан тэнгэр элчид зарлиг болон одоо хангалттай гараа буулга гэв. Эзний тэнгэр элч Юбус хүн Арунагийн өтөрмийн дэргэд байв. Ард олныг устгаж байсан тэнгэр элчийг хараад Давид эзэнд нүгэл үйлдэн буруу зүйл хийсэн нь би билээ. Харин энэ хонин сүрэг чухам юу үйлдсэн юм бэ? Таны мотор над дээр болон миний эцгийн гэр дээр бууг гэж хэлсэн. Амен. За энд нэг Давидын сүлд одоо бурханд хандаж ярьж байгаа хэсэг дээр хэдүүлээ нэг жоохон эргэцүүлээд тэгээ үргэлжлүүлээ. За ингээд одоо нэг гай зовлон тохиоллоо. За өвчин тахал тархлаа. 3 өдрийн туршид нийтдээ бараг 70,000 хүн өгсөн байна. Тэгээ 70,000 хүн өгсөн байна. Энэ бол маш том тоо байгаа. За тэгээ одоо чинь гай зовлон гараад ирлээ. Хүн болгон энэ бурхан үнийг хийгээд байна гэж харахгүй. Тэгээ бурхан энийг зөвшөөрсөн гэж харахгүй. Харин энэний учрыг мэдж байгаа Давид үнийг мэдж байгаа учраас бурханд хандаад өгч өгтөр энэ бол миний буруу байсан. Тийм ээ. Энэ ард олон дээр яагаад та буулгаж байгаа мэ гэсэн асуулт асууж байгаа байхгүй. Тэгэд нэг хүний шийдвэрээс болчихж байгаа юм шиг харагдаж байгаа боловч би та бүхнийг нэг зүйлийг санаасаа гэж хүсэж байгаа. Нэг хүн тэгээ нэг удирдагч улс орныг тэр чигээр нэгээд одоо бүр сүрэлд оруулж байгаа юм шиг хүмүүс харах айгүй дуртай байхгүй. Яг бол бидэнд тэгж харагддаг учраас. Тэгэхээр энэ Давид өөрийнх нь буруу сонголт бас буруу үйлдэлээс болоод одоо ард түмэн дээр нь өвчин тахал буунгуудаа 3 хоногийн дотор 70,000 хүн өгсөн. Асар их хохирол байгаа. Гэр бүл болгонд л хүн өгчихсэн байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгээ бүгд л ууг ашууд автцсан ийм үед энэ хард олон буруугүй шүү дээ. Гэт ингээд Давидын асууж байгаа асуулт нь биднийг юу руу хараасаа гэж хүсэж байна вэ гэхээр нэг хүнээс болоод бурхан бусад хүнд ингэж хохирол учруулдаг гэж юу? За үгүй л гэж л итгэдэг бол та зөв бодож ирсэн. Яагаад вэ гэхээр бурхан бүх зүйлийг бодож байгаа тийм. Түүний хүсэл төлөвлөгөөнд байдаг. За бурхан яг энэ өвчин тахлыг буулгаж байхдаа яг хэнийг аваад хэнийг үлдээхээ мэдсэн гэсэн утгатай шүү дээ. Энд бүр тоологдсон байгаа шүү дээ хүн нь 70,000 хүн. Энд ингээд 69,999 хүн өгсөн бол тэрийг л бичнэ. Эсвэл 70,000 хүн өгчээ гин. 70,000 тэ нэг хүн өгчээгвэл 70 гаруй мянган хүн нас оржээ гэж хэлнэ. Гэтэл яг 70,000 хүн. Бүх зүйл бурханы хувьд бол ойлгомжтой. Бүр тогтоосон цагт нь. Тэгээ бүр энд ингэж байгаа шүү дээ. Тогтоосон яг энэ цагаас эхлээд тогтоосон цаг хүртэл нь одоо гайхамшиг буусан маа гэж хэлж байгаа. Бурханы хувьд бүх зүйл ойлгомжтой, төлөвлөгдсөн, тогтсон түүний шийдвэрээр байдаг. Түүний бас түүний тушаалаар эхэлдэг, бас зогсдог гэдэг бид нар энэ түүхээс харж байгаа. Тэгэхээр бидний амьдралын эргэн тойронд тохиолдож байгаа бүх юм бурханы тогтоосноор байгаа гэдэгт бид нар хатуу итгэдэг байх ёстой шүү гэж. Бурхан хийхээр шийдсэн бол үнийг хинч зогсоож чадахгүй. Харин бурханы зогсоохоор шийдсэн тэр цагт л энэ зогсно гэсэн. Бүх зүйлийг өөрчилж тэр дундаас нь за болоо тэнгэр элч ингээд одоо үхлийг авчирсан, өвчин авчирсан одоо өхөл хүмүүсийг өхүүлээд явж штэ. Ингээд явж хахад нь
Иерусалим руу дөхөөд ирэхэд нь Бурхан юу гэж хэлж байгаа нөхдөр? За одоо болоо гэсэн. Одоо хангалттай гэж хэлж байгаа. Одоо хангалттай гэж хэлж байгаа. Энэ магадгүй ингээ хөдөөнөөс ингээ явсан байна гэсэн. Одоо Иерусалимд чинь хэдэн 10,000-аар амьдарч байгаа байхгүй юу? Тэгээд Иерусалим руу энэ өвчин нэг ороод юу болох вэ? Яг Нью-Йорк руу ороод юу болсон бэлээ? Энэ шиг л юм болж байна. Корона орсон шиг те. Харин энэ бүгдийг Бурхан тооцсон байд юмаа гэдгийг л би танд хэлэх гээд байна гэсэн. Бурхан эрх мэдэлтэй. Түүнийг би та яагаад энийг хийж байгаа юм бэ? Таны буруу байсан гэж хэлэх ямар ч эрх байхгүй. Харин Давидын энэ асуулт болохоор зэрэг ямар зүгээр асуултаар одоо Бурханд ярьж байна гэдэг чинь үгтэр Бурхан минь таны зорилго юу байваа гэж асууж байгаа нь л яг зөв хандлага байхгүй юу? А нөгөө талаар тийм ээ эн чинь миний буруу байжаа гэдэг. Энэ бол оройтсон гимшил байсан гэдэг бид нар ойлгох ёстой. Хэрвээ хожим Бурхан Давидаас өөрийнхөө өмнө шүүгдэхээр ирэхэд энэ үгсэн 70,000 хүний амийг нэхүүл яах вэ? Тийм ээ? Тэгэхээр зэрэг бид нэр амьдралдаа гаргаж байгаа шийдвэрүүд маань бас маш чухал байдаг. Өөр хүүхдтэй, гэр бүлтэй, бүр те одоо нэг одоо Афган хүн аваачаал тэр хэрэг тарингууд одоо Афганаас ирж байгаа ямар ч хүний виз гарахгүй боломжтой болсон. Нэг Украинтэй эвэр дөргөл одоо мянгих дөргөнө гэдэг шиг бас л энэ цаг үед бас цаг үе хэцүү болгож болохоор юм байгаа байхгүй. Тэгэхээр энийг ийм үйллүүдийг тийм ээ одоо үйллүүдийн цаана энэ их одоо холион бантангийн цаана сатан байдаг гэдэг бид нар ерөөсөө мартаж болохгүй. Тэр өдөр болгон хүн болгоны амьдралдаа зурлаад яваад байх шаардлага түүнд байхгүй. Гэхдээ тэр хаанан дөргөөж, хаанан бодлуулвал тэгээ ямар их хор уршиг тэ одоо Бурхны хүмүүс дээр ирдэг болохыг тэр мэдж байгаа, тооцож байгаа. Тийм учраас тэр Давидыг хурам эхэлсэн байгаа байхгүй. За энэ дээр одоо саяны түүхтэрээс харахад эзэн Давидыг одоо хүн амаа тоолцохоо гэсэн юм шиг харагдаж болно. За жоохон байж байгаа бид нар учрыг нь олно. За хүний амьдралд хамгийн том сорил шалгуур болвол хүн яг жинхэнэ амжилтанд хүрч хүч чадлаа амталчихсан алдар нэрэндээ одоо ингээ бэлуурчихсан ийм байх үед би Бурхандаа үнэнч үлдэх үгүй юу гэдэг те ийм сорил шалгуур байгаа. Энэ бол хамгийн том сорил шалгуур байхгүй. Есүсийг сургаал заагаа зогсчихсон чинь нэг хүн ирээд асуудаг штэ. Багшаа би мөнх аймыг яаж олох вэ гэсэн. Тэгсэн чинь Есүс хариуд нь өгсөн гэтэр чи Бурхныхаа хууль тушаалыг биелүүл гэсэн. Би багасаа л тэднийг сахисан учраас энэ талаар бол ямар ч асуудал байхгүй гэсэн. Тэнгүүт чи одоо ганцхан юм л хийх юм бол чи мөнхийн улсад орлоо гэж Есүс хэлсэн. Есүс энийг яг бодож байгаад л хэлсэн. Юу гэж хэлдэг лээ? Чи явж өөрийнхөө эд хөрөнгийг зараад тэгээд ядуус тарааж өгчгөөд тэгээд дараа нь юу хий гэсэн бэ? Намайг даг гэж Есүс хэлсэн маа. Тэгэхээр өөрөөр хэлбэл тэр хүн маш их баян хүн байж тэгээд тэр хүнд ийм одоо сонголтыг өгч байгаа байхгүй юу? Чи намайг дагахыг эрхэмлж гин үү? Яг гэвэл намайг дагуул чи мөнх амьтаа болноо. Чи үнэхээр мөнх амийг хүсэж гин үү гэдгийг л асууж яах гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр чи намайг дагуул мөнх амьтаа болно. Гэхдээ чи намайг дагахдаа чи намайг жинхэнэ үнэн сэтгэлээсээ л бүр дагах ёстой. Ингээд бол чиний зүрх сэтгэлийг хуваагаад байгаа тэр эд баялгаа чи бусдад тараагаад өгчих гэж. За хүн болгонд ингээд одоо Иесус ингэж хэлээгүй. За одоо эд баялгаа тэ тараагаад одоо ингээд чи намайг дагаа гэд ингэж хэлж байгаа юм биш. Гэхдээ энэ хүн өөрөө асуусан учраас түүнд байгаа сонголтын утга учир түүнд ойлгуулахын тулд Иесус түүнд хэлчихсэн. Тэгээ энэ хүн маш гунигтайгаар буцсан гэж Библиэлд байгаа. Иесус араас нь харамсалтайгаар хараад тэгээ эд баялаг болон эзэн бурхан хоёрыг зэрэг хайрлаж чадахгүй гэж хэлсэн баг. Нэгийг нь хайрлуул нөгөөг нь үзэн ядна штэ гэж. Тэгэхээр энэ л гэдэг хичнээн олон хүн тийм ээ одоо бурханд итгэх итгэл нь одоо өөрсдийнх нь бизнес саад болж гин, алдар хүндэд саад болж гин, амжилтанд нь саад болж гин гэж үзээд Есүсээс холдож хөндөрч байна. Зөндөө тийм болдог байгаа. Зөндөө л тийм болдог байгаа. Тэгэд энд хамгийн гол юм нь тэдний гаргасан энэ шийдвэр нь өөрсдийнх нь амьдрал ингээд маш их хохирол авчирж байгаа гэдгийг тэд нар ойлгодоггүй. Үхэхдээ магадгүй алтан дээр хөвтөд үхэж болно л доо. Гэхдээ үхлийн дараах тэр мөнхийн амьдрал нь алтан дээр биш л болоо. Гэдгийг л Есүс номлосон байна. Тэгэхээр яг үүн шиг Израилийн алдарт хаан Давид
амьдралынхаа сүүлийн жилүүдэд одоо дайнд ялсан, улс нь өргөцсөн, амар жимэр 40 жил одоо ингээ хаанчилсан, алдар хүндтэй болсон яг тэр үед нь дотоод зүрхийг нь шалгасан юм сорилттой тулгарсан ба. За энэ нь хүн амын тооллого явуулах хүсэл байсан ба. За ингээд одоо өөртөө зөндөө их ингээд эд баялагтай болчлоо. За энийг одоо ингээд нөгөө тоолох гээд байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр улс нь одоо маш хүчрхэг болсон, амар жимэр болсон, ойр хавийнх нь нөгөө дайснууд нь ерөөсөө ингээд айгаад ерөөсөө хөдөлж чадаад уурхаач болчихсон тийм үе байхгүй. Тэнгүүд ер нь хэр хүчтэй болчихоо гэдэг энэ ойлголт. Бид ер нь хэр хүчтэй болчихоо. Тэгээ нөгөө ард олноо тоолох хүсэл байгаад исэн байна. Тэр үеийн тооллого бол зүгээр энгийн нэгэн одоо статистик тийм мэдээлэл биш. Тэгээ дайн тулаанд бэлэн хэрхэн хүчрхэг байгаагаа тооцохтой мэдэх юм үйлдэл байсан. Сонсоход нэлээ энгийнч гэмээр энэ үйлдэл байсан ч Бурхан үүнд нь яагаад хилэгнэх болов? Ямар учиртай шийтгэлүүдийг оноогоод яагаад энийг Давидаар өөрөөр нь сонгуулах хэрэгтэй болсон бэ? Яагаад Давид энэ сонголтыг хийв? Тэ нөгөө 3 сонголтоос нэгийг нь л ерөөсөө хүсэхгүй байна гэсэн. Тэгээ бидний амьдралд ямар сургамж өгөх вэ гэдэг өнөөдөр бүгдээрээ үзсгэнэ. Бурхан Давидын тоолгод яагаад хилэгнэв? За энэ тоолго нь зүрхний бардамналаас байсан учраас хилэгнсэн юм аа. Давид хаан нас өндөр болоод цэргийн хүчинтэй найдах болсныг илтгэж байгаа. Тэгээ Бурхан Давидаас асуудаг. Чиний Батбих байдал чинь хаанаас ирсэн? Израилийн цэргийн тоонд биш, надаас ирсэн биз дээ гэдгийг л харуулж байна гэсэн. Эзэн биднийг ивэж, нэгүслээрээ юрөөж, хангаж, хамгаалж, эдгээж, чөлөөлж, босгож, ингээ өргөсөөр байтал бид өөрсдөө бий чадлаа. Бас чи чадсан шүү гэдгээл бардамнаад Бурхан ерөөсөө энд нь оролцоогүй юм шиг бид нар аашлаад байдаг байна. Thanksgiving-ийг өглөө босоод хүмүүс ингээд айгаа бас талархдаг те. Тэгээд бид бас сая нэг хэд хоног найзуудаараа байж байхдаа яг юунд талархаж байгаагаа ингээд ярьсан. Ерөөсөө л амьдралд нь өөрсдийнх нь зүрх сэтгэлийн гүнд байсан олон зүйл дээр янз бүрийн өөр шашинтай хүмүүс байсан ч гэсэн тэд нар хэний тухайд орж байгаа гэхээр Бурхан туслалаа гэж хэлж байгаа байхгүй юу? Яг нь бидний итгэдэг Есүсийн тухай яриаггүй ч гэсэн Бурхан туслаад байна гэдгийг харж байгаа нь эн чинь болоод Бурханд даруй харагддаг байгаа байхгүй юу? Тэгэхгүй ингээд за би ийм амжилтанд хүрсэндээс ястаа баяртай байгаа гэл ингээд байна гэдэг чинь л одоо яг энэ Давидын хийж байгаа үйлдэл гэсэн үг байхгүй юу? Хоёрдугаарт нь энэ тооллого явуулсан нь Бурханд хамаардаг тэр эрх мэдлийг нь зөрчсөн ба. За энэ яг ямар учиртай гэхээр Гитлэл номын 30 дугаар бүлгийн 12 дугаар ишлэлдэр хүн амын тооллого явуулах заавар өгсөн ба. За ингэхэд юу гэсэн гэхээр Мосед хэлсэн. Одоо энэ хуулийг бичиж ингэж үлдээж авах үед чи Израилийн хөвгүүдийг бүртгэхээр тооллого хийх үед хүн бүр төлөөнийхөө золиосыг эзэнд өгөх ёстой гэсэн. Энэ нь тэднийг чи бүртгэх үед тэдний дунд ямар ч гамшиг байлгахгүй тулд юм а гэсэн ба. Тэгэхээр энэ тоолгын чинь нэг гол учир нь юу гэхээр хаанда улсдаа ингээд нэг бүртгэлээ харуулад ингээд байна гэсэн утгатай биш, тийм ээ? Энэ нь ямар учиртай гэхээр ерөөсөө би эзэнд хамаатай. Би бол эзний хүн гэдгээ харуулж байгаа байхгүй. Тэгээ бүр эзэндээ би ингээд нэг талархаж байгаа. Тэгээд миний амийг аварсан, надад энэ амийг өгсөн. Өнөөдөр бидний амьд ингээд тий минд байгаа. Одоо дайн тулаанд өгөж өргөдчихлгүй амьд байна гэдэг нь Бурханы маань ивэл гэдгийг харуулахын тулд хүн болгон хэрвээ эзэн тэднийг тоолоорой гэх юм бол хүн болгон өргөл авчирч сүмд өргөх ёстой байсан баг. Өргөл авчирч сүмд өргөх ёстой. Тэгээ энд ч гэсэн бас ингээд сүмд бид нар ирээд яагаад бас эзэнд өргөдөг вэ гэдгийг бас шалтгаан багхгүй юу? Бид нар амьд байгаагийнхаа төлөө талархаж өргөл өргөдөг байгаа байхгүй. Энэний чинь тоогоор та Бурханд тоологддог санаа гарнаа да. Тийм ээ? Тэгэхгүй ингээд ямар ч хамаагүй эндээс би авах юмаа л аваад гарыг. Түүнээс нэг юм өгж мөгөхт бол нэг хэрэгтэй биштэй гэж бодоод байж болно. Гэтэл Библиэлд юу гэсэн гэхээр хүн өөрийнхөө амьд байгаа гэдгийнхаа төлөөнийхөө золиосыг эзэнд өгөх ёстой гэсэн ба. Эзэнд өгдөг газар хаана вэ? Нэг ядуусчуудад аваачаад зориулж байгаа нь эзэн зориулж байгаа хэрэг мөн гэж ер нь Библиэлд ер нь нэг жоохон л бичсэн байгаа зэ. Миний нэрээр гэдэг л юм байгаа болохоос ш. Яг эзэнд өргөх газар бол эзний өргөөр авчрах тухай ярьж байгаа. Би өнөөдөр өргөлийн тухай ярих гаагүй учраас гэхдээ энд бас гарч ирсэн учраас ярьлаа.
Тэгэхээр Израилийн ард түмэн бол Бурхны өмч. Тэднийг тоолох эрх нь хаанд байгаагүй. Харин Бурханд байсан. Хэрвээ тооллого явуулах бол тэд нэр энэ төлөөний өргөлийг өргөж Бурханаасаа тааллыг нь асууна. Та үүнийг хүсэж гэнэ үү гэдгийг асуух хэрэгтэй. За тэгээд зөвшөөрлөөр нь бас чиглүүлэгдсэн байх хэрэгтэй. Бурхан ингэж хэлж болно шүү дээ. За тоолоо. Тэ тоол. Гэхдээ зөвхөн хой зүгийнхнийг тоолоорой. Тэ? Гэхдээ зөвхөн Юдагийн аймгаал тоолчих. Ингэж чиглүүлэг Бурхан өгөх хэрэгтэй. Бас таалсан байх хэрэгтэй. Гэтэл энэ нь ерөөсөө хаан Бурханд ярьсанчгүй, асуусанчгүй шууд үйлдсэн байгаа байхгүй. Тэгээ энэ нь бүр айл дээр үед Мосогоор энэ Израиль гэж үндэстэн гэж бүрдээж нэг тогтногдгож Египтийн одоо нөгөө дарлаас бас ингэж ангижирчснийхэн дараа Бурхан тэр хууль сахих ёстой хууль дүрмүүдийн өгсөн. Энэ нь нөгөө алдартай хаан Давидын үед өөрчлөгдөх ёстой байсан бол Бурхан анхнаас нь хэлнэ. Би цаг нь болохоор энэ хууль ерөөсөө хүчингүй боллоо гэж би хэлнэ гэсэн. Гэтэл Есүс энэ дэлхийд ирээд тэр сургаалаа эхлэхдээ юу гэж хэлсэн гэж Матай 9-р бүлэг дээр ажиг. Бурхны хуулиас нэг ч цэг таслал юу гэлээ өөрчлөгдөхгүй гэж. Би харанч бүр ингээд биелүүлэх гэж ирсэн шүү дээ гэж хэлсэн. Би бол хуулийн биелэл байна гэж хэлсэн. Тэгэхээр Бурхны үг ерөөсөө өөрчлөгдөхгүй байгаа даа шүү дээ. Тэгэхээр бид нар нэг Бурхны амнаас гарсан тэр нэг үг Адам Евагийн үед юм уу те. Бүр эсвэл одоо Есүс Христээр дамжуулаад 2000 гаруй жилийн тэртээд өгөгдсөн тэр үг энэ биелэгдэхгүй гэж бас бүр бодох хүртлээр бид нар самуурч чадна. Есүс юу гэлээ? Төгсгөл ирнэ. Гэхдээ би эхлээд өөрийн хүмүүсийг ирж авнаа. Хүн болгон намайг үнэхээр хэн байсныг минь харах болно. Тэгээд амаа борж дамжаагүй байхад би нүд өрхмийн зур би өөрийнхөө хүмүүсийг энэ дэлхийгээр тэнгэр илчээ илгэн байж дэлхийн бүр хязгаараас газрын гаваас ч гэсэн би олж авнаа. Тэгээд энэ бүхэн нэг агшинт болно гэж аахгүй ингээд. Тэгээд төгсгөл ирнэ гэсэн үг хэлсэн баг бүр. Тэгээд төгсгөл ирнэ гэж хэлсэн. Тэгээд тэр төгсгөлийн тухай хүн бодох дуртай биш. Тийм учраас хүн ингээд айгүй ингээд тайван ингээд өөрийгөө ингээд тайвшруулаад ингээд өөртөө эрдэх нь их учраас энийг ерөөсөө хүн одоо болохгүй л гэж бодоод байдаг. Гэтэл тэр төгсгөл ирнэ гэдэг Есүс хүртэл хэлчихсэн маа. Тэгвэл тэр өдрийг ингээд тогтооцсон бол эрх мэдэл нь хэнд байдаг ах нь? Бурханд байдаг ах гэдэг шүү дээ. Энийг нэг хүнээс болж өөрчлөөл, нэг юм мундаг хүн гарч ирээл Бурханаас асуугаал тэр өдрийг нь болчих болохгүй юу гэл ингэхт нь Бурхан өөрчлөн гэж Библи хизээж яриаггүй. Одоо бүр Есүс ч энэ өдрийг хизээ ирэхийг нь шийдэхгүй гэж хэлээд байгаа шүү дээ. Бурхан эцэг маань энийг аль хэдийн тогтооцсон учраас би нааш чааш нь болгож чадахгүй гэсэн. Болгомооргүй байна. Ингэж хэлж байгаа. За гэтэл нөгөө Бурханд хамаардаг энэ одоо эрх мэдлийг Давид зөрчсөн. Тэр одоо эс хайхарсан гэх юм уу энэ журмыг. Гуравдугаарт нь Давидын шийдвэр нь Бурханы заавар биш харин буг буюу буг чөтгөрийн ятгалаг байсан юм а. Бид нэр нэгдүгээр шастрын тэгээ одоо шастр гэдэг чинь хаадын түүхийг бичиж үлдээснийг шастр гэж монголоор хэлдэг шүү дээ. За Израиль одоо Юдагийн хаадын түүхийг бичсэн тэр номон дээр шастрын дээд номын 21-р бүлгийн 1-р ишлэл дээр байна. 1-р шастр байсан. Тийм бах те. Тэг би энэ дээр орхооч. За тэгвэл энэ дээр 21-ийн 1 дээр юу гэсэн гэхээр дараа нь Сатан Израилийн эсрэг зогсоод Израилийн хүн амыг тоолуулахаар Давидыг турхирсан юм гэсэн баг. Буг чөтгөр бол Бурхан шиг санагдуулж байгаад тийм Бурханы эсрэг турхиж чадна бидний. Тийм учраас хүн ингээд нэг юм өөрийнхөө хүчинд эрдцэн, өөрийн бодолтой төөрцөн ийм үед чөтгөр зүгээр л өөрт нь маш бурханлаг санаа өгнө. Хүн амааныг тоолоотгооч. Тэгээд үүгээр дамжуулаад Бурхан алдарших юм билүү? Гэтэл Бурхан өөрт нь энийг хэлсэн үг үгүй юу гэдгийг нягтлах юм байхгүйгээр Давид зүгээр л одоо сатаны үгийг дагсан гэсэн утгатай. Заримдаа бид нар бүр яг тэгдэг шээ тий. Өөрийн бодол өөртөө зөв гэл ингээл байдаг. Гэтэл Бурханы бодол бол хэн бүхэнд зөв шүү гэдгийг Библи номлож байдаг. Өөрийн бодол өөртөө зөв биш юм аа. Өөрийнхөө замаар явна, өөрийн хүчинд найдах гэдэг чинь Бурханд итгэх амьдрал биш юм аа.
Харин Бурханд итгэнэ гэдэг нь түрүүчийн 7 хоногт бид нар сонссон сургаал санаж байна. Тэгээ сонсох, дагах, дуулуурлах амьдралыг ярьж байгаамаа гэж хэлсэн ба. Зүгээр сонсоод өнгөрч болно хүн. Амьдралд нь ямар ч наалдах юм байхгүй. 72 цагийн дараа хэд бүрэн мартна. Давтан энийг ингээл давтан сонсоод авах юм бол яадаг лээ. Хүнд энэ тогтно. Тэгээ өөрөө энэгээр ярьж эхэлнэ хүн. Тэгээ заримдаа номлогч нар яг нэг сэдвийг ингээд яриад хитэн талаас нь яриад байдаг шин ингээд давтаал байдаг. Яад өгтөр энийг чухалчлаад л ингээд энийг санаатгаач бодоод яваач, бясалгаж яваачаал гэдэнэ гэсэн үг. Сатан Давидын зүрхний сул талыг мэдчихсэн. Амжилтандаа ярдэж хүчиндээ тулгуурсан байгаа байдлыг мэдчихсэн. Тэм учраас энэ дээр нь ирээд хатгсан байна. Түүнийг ятгсан байна. Тэгээд турхирав гэдэг чинь ерөөсөө нөгөө Бурхны эсрэг харуулж ийн гэсэн үг шүү дээ. Тэгээ Бурхан зүгээр нэг юм хууль дүрмийг бол хүн ингээд жоохон мартчихж болно. Израильчуудын хувьд ямар ч еврей хүний хувьд Бурхны өгсөн энэ хууль тушаалыг мартна гэдэг бол өстой. Энэ өстой боломжгүй зүйл байхгүй. Тэд нар бүр ингээд хар багасаа сурсан. Бид нар монгол хэлээ ингээд мартна гэж байх уу ер нь? Манай нэг Монголд нэг сайхна гэдэг бид нар монголоор нэрлэлсэн нэг ихч байдаг гэсэн. Солонгос ихч. Америкт өссөн. Төрсөн нь юунд баггүй. Солонгос төрсөн. Тэгээ багада одоо аав ээжигээ дагаж ирээд Лос Анжелест ингээд өссөн баггүй. Англи хэл бол тасархаа. Хятадаар чөлөөтэй ярина. Монгол хэлийг бүр амар сайн мэдж байгаа. Францаар ярина. Өшөө ямар хэлээр бүр хэлний бүр юм авьяас том баггүй. Тэвийг нэг өдөр нэг тэр ихчтэй уулзчих санаатай ингээд яваад очсон чинь нөхөр нь ингээд юу хийж байгаа гэсэн чинь нөгөө сайхна ихчээс юм авах гэсэн чинь ороод ирлээ гэж. Тэгээ тэгсэн чинь нөгөө сайхнаач тэнд өвчтөй байгаа байхгүй. Тэгээд нэг хүн эмч ирсэн ингээд ярьсан чинь солонгосоор яриад байгаа байхгүй. Жирийн үед солонгос хүнтэй англиар ингээд ярихыг хамгийн түрүүнд нөгөө сонголт нь англи хэл. Тэгж ярьдаг хүн байхгүй. Тэгсэн чинь солонгосоор ярьж байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөө нөхөр нь ингээд надтай суудсан ингээд том өрөөнийх нь ингээд үүдээр ингээд ихчийг хараа сууж байгаа байхгүй. Тэгээ эмчтэй ярьж дуусаа. Тэгсэн чинь би ч юм сонирм ярих гэсэн. Гэсэн чинь энэ сайхна өвдчгөөрөө бусад бүх хэлээ мартаад зөвхөн солонгосоор ярьдаг штэ гэсэн. Сонирм байгаа ч тийм өвдчгөөрөө ерөөсө дан солонгосоор л ярьдаг гэж байгаа байхгүй. Тэгээ би дараа нэг том хүүдээ багтаа бас хэлсэн. Аав ээж нь энд ингээд өтлөөд ингээд одоо настаа болчихноо. Тэгээд англиар ярьж чадхаа болж шүү. Тэгэхээр та нар монгол хэл сураараа гэсэн. Тэгээд ингээд би одоо ингээд банкнда ингээд нэлээд бас ингээд хөөрхөн мөнгө төгрөг ингээд цуглуулсан тий. Сефэндээ би одоо байшингийнхаа одоо гэрчлэгийг аваа хийцэн заяа. Машин жишээнийхаа гэрчлэгээ хаамаг юмнуудаа ингээд хийцэн дэвтэр байгаа заяа. Тэгээд би кодыг хэлэх хэрэгтэй байгаа гэдэг. Тэгээ би их өвдсөн би зөвхөн монголоор л яриад байгаа байхгүй. Тэгээ за миний хүү 33 83 43 гэж хэлсэн чинь нөгөөт нь ойлгодгүй болвол тэгээд за тэгээ цэфиг живтгэн гэхдээ тэр банкн дээр бол би өөрт нь л өвлүүлээгүй бол тэгээд өнгөрч байгаа байхгүй. Яг чухал үгээ их хэлээрээ би ингэж одоо дамжуулнаа л гэсэн утгатай. Би юу ярьж байгааг иш орчлоо. Давид еврей хүн. Тэ Израиль хүн. Тэ Юдэ овгийнх. За энэ хүн Бурхныхаа хууль тушаалыг яг тэрхэн тохиолдолд мартна гэж байхгүй. За яг хоо дээрүүд Мосегод ингэж хэлж илээсэн юм байна. Гэхдээ би чинь хаан штэ. Яг ингэж бодсон юм шиг байхгүй. Би чинь алдартай одоо инфлюенсер штэ. Би юу ч ярьж болно, тэ? Би юу ч ботож болно. Би чинь одоо Америкийн нэгдсэн улсын одоо ерөнхийлөгчтэй. Би ямар ч тушаал гаргаад тэрийг яг л биелүүлэх ёстой гэж бодож болох байхгүй. Бодсон юм шиг байгаа байхгүй ер нь бол. Тухайн үеийн ер нь бол номер 1 одоо тэр хавийнхаа номер 1 одоо удирдагч одоо Давидын одоо empire тэ хаант улс байж. Гисэн гэлээгээд Бурхныхаа хууль тушаалыг зөрчих гэдэг нь зөв үү? Бурхны үг тушаал хуучирдаг гэж юу? Энд хилээд мартагддаг тийм гэж юу? За Майн гэрлийн үг бол одоо нэг 72 цагийн дараа мартагдаж олноо.
Харин Бурхны үг хизээч өөрчлөгддөггүй гэдгийг л Есүс бүр загж байгаа явцсан шүү дээ. Загж байгаа явцсан. За ингээд одоо сатан хуурсан байна. Өөрийг нь ятгсан юм байна. Сатаны дуу хоолойг сонссон юм байна. Тэгээд одоо шийтгэл ирлээ. Бурхан хэлгэнсэн. Шийтгэх хэрэгтэй болсон баг. За ингэсэн чинь юу болсон гэхээр Бурхан нэг юм 3 шийтгэлийг санал болгосон. Хүнд юм шийтгэл санал болгоно гэдэг чинь сонирхолтой тийм ээ. Манай ээж шиг байгаа ч гэдэг. Салаа болгондоо самартай, үзүр болгондоо үзэмтэй, алган бав авах уу гэтэр чинь гоё ингээд надаа энэ борцог санагдаж байгаа байхгүй тий. Гүртэй жимстэй шүү. Тэгсэн чинь нөгөөдгөө шийтгэл байдаг нүц. Бурхан хайрыг шууд л хэлсэн. Тэгээ 3 зүйлийг хэлсэн. За хугацаагаар нь бүгдээр англи. Эхний хэлж байгаа шийтгэл болохоор зэрэг 7 жилийн туршид тэр нутагт өлсгөлэн зод олно гэсэн. Эдийн засгийн хувьд бол зүгээр л дампуурна гэсэн утгатай. Бусад улсаас одоо ингээд нөгөө бусад улс тэдрээс гуйж авдаг байсан бол бусад улсаас тэд нар хоол хүнс гуйдаг болно гэсэн. 7 жил. Хоёр дахь шийтгэл нь за яг хоо нэг ард олныг бий орхилоо. Чи дайснуудаас ингээд 3 сарын турш зүхтаж амьдрах уу гэж. За удирдлаггүй Давидын хувьд ингэж буусан байж магадгүй. Удирдлаггүй болох юм байна манай улс. Тэгээд удирдлаггүй болох юм байна. Тэгэхээр чин нөгөө энэ ингэж барьж байгуулсан энэ одоо нэг хаант улс бол тэгэл ер нь унах юм байна. Хүчгүй болж, удирдлаггүй болж дороотх юм байна гэсэн ойлголт төрсөн ба. Гэтэл яг энэ Давид нэг юу мартсан. Ямар зүйл мартсан гэхээр Бурхан хаадыг томилж исэн байхгүй яг энэ үед. Саулыг сонгосон, Саулын дараа Давидыг сонгосон байхгүй юу? Саул ер нь бол нэг тийм сайн хүн байгаагүй. Давидыг алах гэж өөрийнхөө бүр 10-20 жилиг зарцуулсан. Давид тэр энэ Саулаас урдах хаанасаа зүхтэн амьдэрсэн. Түүнийг авч гарч хамгаалж өнөөдрийн хаан болгосон хин бэ? Бурхан. За ингэ байжсэн чинь юу болсон? Одоо асуудал ингээд ирэнгүүт за би ер нь зүхтээ авчих энэ улс баларх юм байна гэдэг ойлголт төрж байгаа байхгүй юу? За би та бүхнээс нэг асуулт асууя заяа. За танаас өмнө пастор очоод өглөө. Очно гэдэг шиг сутгахтаа өглөө. Чад. Час. Пүт тэгэл төс. За баахгүй болчихлоо. За одоо энэрэс юм одоо баларх уу? Яах вэ? Бадрах уу? Цангалтай. Яг энэ баггүй юу? Яг л энэ. Бурхан өөр хин нэг энчээ тавина л гэсэн үг баггүй юу? Тэгэхээр ерөөсөө амьдралын бидэнд Бурханаас тогтоож өгсөн амьдралын дүрэн бол яг ингэж л үйлчилдэг байна. Хин нэгэн удирдахч унаад өглөө улс баларлаа гэсэн. За балруулдаг Бурханы л бас ажил байгаа байхгүй юу? Энийг бид нар ойлгох ёстой. Тэгэхээр зэрэг Израильчуудын хувьд Давид ганцхан одоо аврагч нь биш шүү дээ. Харин аврагч нь хэн блэ? Бурхан өөрөө байхгүй. Ер нь бол Израилийн ард түмэн өөрсдөө одоо нэг Бурханы одоо хүн Самуэлд ирээд гомдлож байгаа шүү дээ. Бусад улсууд хаантай тий манай хаан байхгүй юм. Бусад улсууд ч айгүй эмх цэгцтэй харагдаад тах юм. Тэгсэн манайх ингээд зүгээр л нэг юм бужигсан овгоороо ингээд аймагаараа хуваагдсан хүмүүс байх юм. Одоо ерөөсөө иш үзүүлэгч мүзүүлэгчсэн хүмүүсийг тахилж махилжсэн хүмүүсийг сонсохгүйгээр хаантай олчвол яасан гэсэн. Самуад юу гэсэн гэхээр та нарын Бурхан эзэнд энэ чинь ерөөсөө таалагдахгүй гэдгийг би мэдчихээн гэсэн ба. Яг гэвэл Бурхан та нарын эзэн байхгүй. Бурхан чинь та нарын хаан байхгүй юу да гэж хэлсэн. Тэгсэн тэд нар зөрөөлсөн. Тэгээ Бурхан юу гэсэн гэхээр наад бол чинь намайг зүгээр голж байгаа юм уу? Тэ? Зүгээр одоо ингээд амар тайван амьдрал ингээд ирэхээр надад ч маяглаж байгаа. Би тэдэрт хүссэн хааныг нь би өгнө гэсэн. Энэ Бурханы санаа анханасаа байгаагүй. Тэгээ нэг хүнийг сонгож өгс тэдний хүссэн бүх израилчуудын ирчүүд зогсоход бүр юм толгоо өндөр хүнийг Гомбатрыг сонгож өгсөн баг. За одоо тэр Гомбатар бол өстой эхэндээ ингээд айгүй сүрлэг юм байсан чи Яванда тэр үнэхээр
бас юмыг гажуудуулдаг, өөрийнхөө шунлаар амьдардаг юм хүн байсан. Тэгээ бүр муу сүнс түнч хөглөж байгаа шүү дээ. Тэгээ өөрийгөө бурханд өгөхгүй учраас тэнд гарч байгаа зайн дээр муу сүнс ирээд түнийг ингээд шугалц. Муу сүнс нь ингээд автцсан, эдэмзүүлсэн хаан тэр улсыг үнэхээр захирах уу? Тэр улсыг үнэхээр зөв бурханлаг тэр амьдрал руу хөтлөх үү? Дагуулах уу? Тийм зүйлийг ярьж чадах уу? Тийм зүйлийг хийж чадах уу? Чадахгүй. Тэгээд хүмүүс бүр ингээд яа да гэж яхад нь бурхан за харж гэнэ. Та нар өөрсдийнхөө л үнийг хийх гэсэн. За яг уу би та нарт өөр нэгэн хааныг сонгож байна. Тэр бол үнэхээр надад итгэдэг хүн юм аа гэж Давидыг сонгосон. Давид 40 жил хаанчлахдаа тэр дунд ингээд гим нүглүүдийг үлдэж байгаа. Тийм ээ? Тэгээд Давидыг яагаад ч бурхан миний зүрхний араас явагч хүн гэсэн маа. Хэрвээ Давидын үйлдэлсэн тэр нүглүүдийг нь тооцох юм бол тэр яавч нэг тийм сайн хүн биш ээ. Яг юм бас ариун хүн биш ээ. Гэтэл бурхан яагаад тэр хүнийг ингээд нөгөө миний зүрхний араас явагч гэж нэрлэдэг даа. Яг Давидын нэг юм үйлдэл байгаа. За бид нар бас яг бүгдээрээ үнийг хийдэг л байх хэрэгтэй байхгүй юу? За манай ихнэр намайг өөрт нь хайртайг хэрхэн мэдэх вэ? За нэг асуудал гарлаа, би гомдоочлаа. Ингээд одоо гомдоод буруу хараад эргээд сууцсан хүнийг би одоо өөрлөгөө эргүүлэх хэрэгтэй шүү дээ. Бүр яач тэгээд за одоо болоо одоо чи дээр чинь ихнэр нөхөр юм байгаа зү. Гэр бүл юм байгаа зү. Одоо эргэж хараад нэг жоохон уушлуулуучлаа байвал өчөөж гэж загнуул болох уу? Ажиллахгүй. За манай эмэгтэйчүүд бол хамгийн дөрөв үгүй. Тийм маягаар ч бууж өгөө дээ. Гууж говших хэрэгтэй болно зү. Бүр ингээд станараа үнэн сэтгэлээсээ тэ цусн нулимсаа харуулаад тэ өвдгөө цортол мүлхөөд мөр тухаа тэ цус шүртэл нь одоо мөргөх. За яг ингээд энүүнийг ийм дүр үзүүлэгчүүдийн уучлалыг гуйх юм бол хизээж нь ажиллахгүй. Харин мөрөг жинхэнэ сэтгэлээсээ тухайн үедээ ингээд харилцаа зүгээр болсон юм шиг олж бүр насан турш дахиж нөгөө хөлн дээр гიშхгүй л амьдрахыг ярьж байгаа байхгүй. Тэгэхээр Давид яг нөгөө нүгэл үлдсэнийхаа дараа тэр олон жил шаналсныг нь бид нар дуулал номон дээрээс харна. Би чинь ингэж бурхныхаа нэрийг те одоо ингэж гутаасан хүн шүү дээ. Бүр яг тэгж авсан хүн байхгүй. Тэгэл бүр бурхнаасаа ингээд царайчлал тэгэл бүр ингээд те та минь намайг орхичоогүй үсттэй та хоёрын харилцаа ер нь одоо зүгээр үсттэй гэж ерөөс яг тийм ийм хүн байхгүй. Тэгээ тийм болохтой ерөөсөө энэ миний юу хүсэж байгаад анхаарлаа тавьдаг хүн. Миний юу хийж байгаад үнэхээр талархдаг хүн. Тэр бүр өөрөө ингээд нэг үүнд нь оролцохыг үнэхээр хүсдэг хүн гэж байгаа байхгүй. Тэгээ ямар сандаа Давидын нэг тийм бас үйлдэл байгаа шүү дээ. Тэгээ дайтаал ингээд энэ тийм бурхныг бас өгсөн энэ тулаанд дандаа ялалт байгуулсан. Тэгээ тэндээс ингээд цуглуулсан аалт эд хөрөнгийг тэр өөртөө ерөөсөө наагааг байгаа. Айгуу сонин хүн заяа. Цуглуулсан. Тэгвэл нэг өдөр юу гэж хэлж байгаа вэ? Бурхан минь таны төлөө би нэг зүйл хийхээр би олон зүйл би цуглууллаа. Би танд өргөө барьж гэж. Тэгээ бурхан юу гэж яах вэ гэхээр чиний бодож байгаа шиг те бурхан юм хүний гараар баригдсан тэр байшинд ингээ оршино гэж юу тийм ээ? Юу гэсэн үг вэ? Бурхан хүний барьсан зүйлд за бурхан минь энэ тань зориулсан шиг өгөөд гүйж ирээд ордог тийм бурхан биш гэж хэлж байгаа байхгүй юу? Би өөрөөрөө л байдаг. Тэгээ бүргээ шалаа салтгүй нэг ч тийм газар дээр хүмүүс тань руу ирж мөргөөж өргөлөө таглаа өргөдөг. Тэгээд яг тэр нөгөө майхан сүмний оронд те маш юм том гоёмсог юм өргөө барьж өгөл да бурхан минь. Эзэн минь энийг хэд хөрг надад хэрэггүй штэ. Би танд л зориулмаар байна гэдсэн. Бурхан юу гэсэн гэхээр чиний гар цустай. Чи олон хүний аминд хүрсэн. Чамаас олж гэмгүй хүнийг цус урсан. Харин би надад өргөө барих хүнийг би сонгоцоо, би шийдчихлээ гэж хэлсэн. За тэгээд түүний одоо хүү Соломоны үед болдог шүү дээ тийм ээ. Соломон барьдаг. Соломон ч гэсэн бас амьдралынхаа эхний үеүүдэд ааваасаа бас их сурсан бах л да. Тэгээд бурханд маш их итгэж байсан хүн байна. Тэгээд тайван сайхан амьдралаар тэр олон жил амьдарсан.
Ямар ч дайн дайжин түүний он жилүүдэд бүр жижиг тулаан ч гэсэн болоог байхгүй юу? Хинч тэдний эсрэг зогсож чадаагүй Бурхан хамгаалж яс учраас. За ингээд одоо эзний өргөөг барьсан. Тэгээд бүр тэрнээс гадна бүр ингээд нөгөө бизнесийг ингээ хөгжүүлээд асар их ашиг олоод сүүлдээ бүр тийм баримтууд байгаа шүү дээ. Тэр чинь өөрөө бараг 1000 шахуу их нэртэй байсан байгаа даа шүү дээ. Тэ? Улс төрийн шинжтэй ингээд амар олон юм одоо хаадуудын октоудтай ураг барилцсан. Тэгээд тэр одоо юунуудтай зориулж тэр хатадтай зориулж зүгээр ингээ гадаа гараад ингээ нэг юм сүүдрөвч ингээл тэ суудаг тэр сүүдрөвчийг зааны ясаар барьж өгч ирсэн ингээ бодтоо тийм амар таасан. Өдөр болго сүүнд ордог усанд. Нэг өдрийнх нь хоолны одоо зардал нь одоо олон жилийн өмнөх тооцоогоор 400 орчим мянган доллар байсан гэж бодтоо. Гэхдээ тэгж амьдрал энэ улс орн сүрэн үстэй. Гэтэл тэд нар бол ингээд бүр бялхажсэн гэж яриад байна л да. За тэр бол нэг ахтарсан зүйл биш. Гэхдээ би юуны тухай ярих гэдэг нөхдөр. Хүн өөрийнхөө амьдралд одоо тохиолдсон бүх зүйлүүдээр энэ би хийсэн үү Бурхан надад туссан уу гэдэг дээр сонгох ёстой болно. Угаасаа. Өөрөөр бид нар байж чадахгүй. Би энийг хийцэн штэ. Одоо Бурхан юундаа ингээд энийг ингээд тэг барьцалтаал би чамд өрөөл өгөөгүй болвол гэд ингээд идэм бол гэж тэгж ярьж байгаа хүн би сонсч байсан байхгүй юу. Тэгэл нэг хүнийг бас өөрчилсөн тухайгаа ярина. Тэ нэг хүний амьдралыг ингээд бүр өөрчилчихсэн тухайгаа яриад байна. Гэтэл Бурханд итгэх гэдэг чинь хүртэл Бурханаас байдаг гэдгээ мэдчихэж байгаа юу. Тийм ээ? Бид нар энийг мартаж юусоо болохгүй шүү. За нөгөө шийтгэлийн тухай ярьжсэн те. Эхнийх нь 7 жилийн үлсгэлэн, хоёр дахь нь 3 сарын туршид дайснаасаа зүхтаж амьдрах. Нөгөө эрх мэдэлтэй хүн чинь. За хамгийн сүүлийнх нь 3 өдрийн турш өвчин зовлон тохиолдно гэж ингэж хэлсэн. За тэгвэл тэр 3 өдрийн турш гэдэг нь богинохон хугацаанд ингээд тэ нэг юм гинтийн цохилт ирнэ гэж хэлж байна. Тэгээ Давид яагаад энэ шийтгэлийг сонгочоо? Улс дээр богинохон боловч тэ төр зүрийн ийм одоо өвчин тохиолдод өнгөрөх нь нөгөө энэ улсын бүтээц зохион байгуулалт олон жилийн нөр их хөдөлмөр маань зүгээр талаар өнгөрөхгүйгээр хэдэн хүн үхэл дуусах юм байна гэж сонголт хийсэн байгаа байхгүй юу? Энэ зөв сонголт уу? Юу гэж бодож байна? Зөв сонголт уу? Зүгээр ингээд коронавигоос болж зөндөө хүн үхэх гээд байна гэдэг мэдчихэж байгаа мөртлөө ингээд сул тавьцангтай адилхан байхгүй юу? Юу ч хийхгүй. Сүргийн дархлаа тогтох юм аа өхөл өгчлөө нэгэд сууж байгаатай адилхан байхгүй. Тэгээ улсын заавал нэг юм хийх ёстой үсттэй. Засгийн газар нь заавал нэг юм хийх ёстой үсттэй, тэ. Тэгэхээр харин мань хүний сонголт нь зүгээр энэ олон хүнийг өхөл рүү ингээд түлхцэнтэй адилхан шийдвэр гаргасан байна. Минийх хаар бол энэ хоёр талтай харагдана. Гэхдээ яг тухайн үед бол энэ ерөөсөө хизээч зөв харагдаагүй шүү заяа. Зөв байгаагүй шүү. Өнөөдөр бол бид нар Бурхан энийг нь өөрчилсөн учраас сайнаар эргүүлсэн учраас бид нар бас эндээс сурах юм байшгүй гэж бодох тийм боломж ирж байгаа. За энэ 2 дугаар Самуэлийн 24 дугаар бүлгийн 14 дээр Давид хариулсан те. Би ихэд шаналж байна. Эзний өршөөл нь агуу учраас өөрсдийгөө түүний моторт бүгдээрээ даатгахъя. Энэ шийдвэрийн тухай ярьж байгаа. За хэдэн хүн өөхөө бас Бурхан энэ олон хүнийг өхүүлээч үү, гүүч үү тийм ээ түүний гарт даатгахъя гэж. Харахад итгэлтэй хүн шиг байгаа шүү дээ тийм ээ. Бурханы мотор даатгаж байгаа хүн шиг байгаа шүү дээ. Гэхдээ тэр бол хэдэн хүн өөх гэж байгааг ерөөсө бодохгүй байна гэсэн. Харин намайг хүний гарт бүү оруулаарай л гэж хэлж байгаа. За танаас үхтлээ айдаг тийм өнгөрсний түүх байдгүй. Үхтлээ айдаг. За харанхуухаас айдаг хүмүүсийн би түүх сонсч байсан аахгүй. Аав ээж ч юм уу ах нь ч юм уу ингээд авчаад шкам түүгдсэн. Тэгээ тэрнээс болоод ингээ айгаад тэгээ дараа нь ерөөсө харанхуй газар байж чаддаггүй. За ингээл өндөр мөндөр дээр байж байгаад ингээ айцсан хүн байна. Яа зүр юм байгаа тийм ээ. Гинт ингээд нөгөө хулганаас яагаад их айдаг болчих гэсэн чинь гутал дотор нь өгцөн хулган байсан юм шиг байгаа байхгүй. Тэгээд тэгээ гутлаа өмссөн чинь нөгөө
Нэг зөөлөн мэдгдсэн ингээ харсан чинь үгцэн хулгана байсан. Тэгэл хулганаас үхтлээ айдаг болсон. Гэх мэтчлэн ингээд нэг фобиа гэж ярьдаг, trauma гэж ярьдаг тийм айдас хүн болгонд байгаа. Өнгөрснөөс ирсэн. За ингээд одоо дандаа айрхуудаг, тэ одоо орж ирээд зовоодаг ийм одоо аавтай, ээжтэй ийм хүмүүсээсэн баг тэ. Тэгвэл одоо тэгээд нөхөр нэг жоохон үнэртүүлэнгүүт л ерөөсөө за энэ нөхөр ерөөсөө амьдрал самарлаа гэд хөөгөө гаргаж байгаа хүн байна шүү дээ. Тэгээ нөгөө тэр чинь trauma тэ. Тэр хүнийг үнэхээр тэр нь эмчлэгдэж өөрчлөгдөхгүй л бол ерөөсөө ямар ч ер нь айгүй хэцүү. Энэ бол айгүй хэцүү өөрчлөгдөхөд хэцүү. Гэхдээ бурхан энэ бүгдийг өөрчилж чадна. Тэгвэл Давидэд байсан нэг асуудал нь юу гэхээр тэр хаан болохоос өмнө Саулд хөөгдөж амьдэрсэн байхгүй. Тэгээ гэр бүлдээ байхдаа ч гэсэн ах нар нь тэр одоо хонь мон хариулдаг байсан юм уугүй юм уу. Гэхдээ Давидын хэлсэн тэр түүхэн Библийн түүхэн дээр хэлсэн дурдсан тэр юм дээр би хонь хураг хариулж явахдаа арслан агнажсэн, чон агнажсэн, баавгаач агнажсэн ч юм уу те тэр тухайга айгүйх ярьж байгаа хгүй. Тэгэхээр тэр дандаа л хураг ишиг эргүүлээд хоноо хариулаад явж байдаг айлын 8 дахь байсан байхгүй. Ах нар нь бүгдээрээ жоохон том болцгооцсон сайхан залуучууд л яваад байдаг. Харин тэр 8 залуучууд дундаас 8 дахь хүү болох тэр отхон хүү Давидыг бурхан сонгосон. Тэгээ тэр үнэхээр бурханд итгэдэг байсан учраас бурхан түүнийг сонгосон байгаа байхгүй. Айл тийм гологдмол юм шиг тийм ээ барлагын юм шиг энэ нэг хар бор ажилтныг гүйжээдэг нэг хүүхэд хүү байсан бол одоо өөрийнхөө үгээрээ бүр улсаа хөдлөж байгаа юм хаан болчихсон байж байгаа. Тэгсэн мөртлөө бурхан түүнд саналж байгаа байхгүй. Чи 3 сар дайснуудаас зүхтаж амьдрах уу? Гэхдээ энд юу бурхан тэгж хэлээгүй шүү дээ. Би 3 сарын турш чамайг хүний гарт оруулна гэж ингэж хэлээгүй шүү дээ. Тэнгүүд Давидын толгой яаж ажилласан бэ гэхээр сэтгэхүүн яаж ажилласан бэ гэхээр дайснуудаас зүхтна гэдэг чинь баригдана гэсэн үг юм байна. Тэгээ тийм учраас би энэс айж би олон жил хүний гарт орчихудаа гэж би айж авсан тэр өдрүүдэд би дахиж очимооргүй байна. Яг бид амьдралдаа гаргадаг алдаа энэ байгаа байхгүй юу? Өнгөрснөө бид нар нүмерч унтахгүй. Өнгөрснөөрөө өнөөдөр бурхны хийж байгаа ажлыг бид нар тэгж халахалж харахгүй, тайлбарлахгүй. Одоо Давид ямар хүн байгаа вэ? Улстай номер 1 хүн байж байгаа. Тэр хаан байж байгаа. Хүчтэй бол хүчтэй, алдар нэртэй бол алдар нэртэй, эд баялаг бол байна, эрх мэдэл байна. Тэгсэн бүрдлээ нөгөө нэг жижигхэн нөгөө айцтай хүн нь түүнтэй хамт байсаар байгаа байхгүй. Яг энэ шиг өнөөдөр бид нар бурхны хүмүүс болцохоос тэ бид нар Христээр бид нар чөлөөлөгч түүний эрх мэдлийн дотор бид нар амьдарч байгаа хүмүүс байж байгаа. Библи хэлж байгаа. Чи эрх чөлөөтэй болсон л гэж. Бидний нүгэл уучлагдсан л гэж. Чи шинэ Христийн дотор шинэ болсон л гэдэг. Нөгөө айцтай нөгөө хүн маань дотор нь амьдарсаар байгаа. Тийм учраас бидний итгэлийн амьдралд энэ саад болдог. Тэ? Чуулганы амьдралд маань энэ саад болдог. Олон зүйл дээр энэс болоод бид нар харилцааны асуудал үүсгдэг. Бид нар өөрөө өөрсдийнхөө бас сэтгэхүйч гэсэн энэс болж ингэж одоо бодлаантуулдаг. Давид яг энэ сонголтыг зөвхөн айцлаас болж хийсэн байхгүй. Түүнээс тэр хүнийг бодох сөхөө байгаагүй. Хэрвээ танд өнгөрснөөс болж үүссэн айцаа тээсэн тэр байдал чинь өнөөдрийн чинь шийдвэрт нөлөөлж байгаа бол ихэнх шийдвэр чинь дандаа хүний төлөө биш, хүнийг бодож биш, өөрийгөө л бодож гаргадаг баг. Өөрийгөө бодно гэдэг чинь бас яг тийм сайн зүйл ерөөсөө биш. Дандаа өөрийгөө бодоод байвал бусад хүн яасан ч яах вэ гэдэг хандлага шүү дээ энэ чинь. Ойлгож байна тийм ээ? Бусад хүн яасан ч яах вэ? Тэгээ манайхан нэг дээхэн үед нэг юм болоод тэгээд би их олон удаа ярьсан юм аа. Гэхдээ одоо ерөөсөө хийж тийхгүй манайхан. Тэр юунаас болоод сурамжаас болоод манайхан тэхээ болсон. Цуглааны дараа ингээ нэг юм гэр бүл олгон нэг юм жижиг хоол моол хийн заримдаа пицца эдэр авчирдаг. Тэгээ би нэг 10 хайрцаг пицца авчираа тавихгүй юу? Тэгээ би тооцохгүй. За хүн болгон нэг зүсэн пицца авах юм бол
цаана нь үлдээд хүүхдүүддээ илүү өгөх юм байна гэж бодоод авчраад тавьсан. За тэгээд цуглаа ингээл юу яагаад за нөхтөө одоо доор ингээ сайхан пицца авчирсан байгаа. Өдөрөө сайхан хуваагаад идэв шүү гэд ингээ хэлж байхад хүмүүс гарч ирсэн. Тэгээ энэгээр нэг микрофон нэг хураачгаал одооных шиг юм олон юм хураахгүй шүү дээ. Ингээд эмхэлчээл доошо буугаад очиж зарим хүмүүс таны авчирсан пицца хаваагаа гэсэн. Тэгс чинь нөгөө эхний хүмүүс нь яасан? 3-аар нь 4-өөр нь авчихсан. Тэгээд дуусчихсан үсттэй. Тэгээ би бүр амар тэрэнд нь бүр амар имзэглээд тэгээд дараагийнх нь бүтэнсэн өдөр номлол дээр хэлэхгүй. За бүгдээрээ тэгмээргүй байна. Тэгмээргүй. Тэр чи одоо нэг би дээрээ тавьсан байсан үе гэсэн үг байхгүй юу? Гүй одоо тэр сүм дээр нэгээс илүү зүсэн пицца идэхгүй л үсэж өгөхгүй байсан үе юу? Үгүй шүү дээ тийм ээ. Тэр зүгээр нэг биегийн асуудал явж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээд би эндээс юу гэж хэлэх вэ? Биегийн өвчин гэдэг бол асуудал. Тэгээд энэ Давидэд нөгөө өөрийгөө би ингэж авч нэг юм дээр л хамгаалж тийм зүйл миний амьдрал бити тохиолдосоо гэж хүсдэг зүйл нь би бусдын гарт ормооргүй байна гэдэг айдас байсан багтахгүй. Амт нөхдөө одоо танд ингээ бурхнаас энэ өдрийн хүртэл ингээ өрөөж өгсөн танд байгаа зүйлсээ та алдахаас үхлээ хайж гэнэ үү? Танд ингээ өнөөдөр сонголт ирж байна. Бага бүх зүйлээ өнөөдөр алдсан ч надаас хуухад би дахиад Йовд өгсөн шиг би тэгж өгч чадна гэдэгт чи итгэж байна уу гэж бурхан танаас асуудаг гэсэн. Хэрвээ чи үүнд итгэдэг болол тий яг Есүсийн хэлээд байгаа. Чи бусдын төлөө амиа өгдлөө хайрладаг хүн болж байна гэсэн үг. Өөрт байгаа зүйлээ хамгаалахын төлөө бид нар өнөөдөр энэ дэлхийд амьдраагүй байгаа. Харин бурхны даалгасныг бид нар биелүүлж, дагаж, дуулуурлах гэж бид нар амьдарч байгаа. Энэндээ бид нар үнэхээр ойлгож, үүнд бид нар өөрсдийнхөө амьдралыг өдрүүдийг өгч эхлэх юм бол таны амьдрал Христийн дотор өгсөн тэр эрхчлөөгөөр баяр баясгалан гэрэлтэх болно. Амен. Халелуя. Тэгэхээр Давидын хийсэн сонголт тийм ээ бурхны гарт ингээд даатгаж байгаа гэж ярьж байгаа боловч үнэн дээр тэр өөрийгөө бодсон сонголт байсан. Тэгээ бурхан угаасаа нэг бодоод хөлбөлсөн байсан учраас тий одоо үнийг бурхан хийсэн. 70,000 хүнийг авсан. Харин заримдаа бидний амьдралд шийтгэл ирэх үед тий ямар нэг байдлаар энэ гай гамшиг бурханы хилэгнэлээс болоод хэрэг буувал энэ нь биднийг шийтгээд устгаж өгөө болгохын тулд биш. Тэр цэвэрлэх гэж, тэр засах гэж, тэр өөрчлөх гэж, тэр шинчлэх гэж, тэр ариусгах гэж бас энэ шийдвэрлэг болгодог гэдэг бид нар ойлгох хэрэгтэй. Амжилтанд хүрэхтэй зэрэгцээд сорилт ихсэх болно. Та бурханд итгэж гэнэ үү? Бас өөрийнхөө бяр чадалд итгэж гэнэ үү гэдгээ харах хэрэгтэй бол. Давид хаан бурханы зүрхний дагуу хүн гэгддэг байсан ч алдаа гаргасан бид ч гэсэн амжилтандаа хит ирдэж тулгуурлах үедээ бурханыхаа нүмер нөөлгөө бид нар мартчих гад байдаг гэдэг бид нар санацгаая. Хоёрдугаарт нь би та бүхнийг бас өнөөдөр онцгой бас нэг мессеж нь бидний хүч биш бурханы ивэл биднийг хамгаалдаг гэдгийг санаж аваарай гэж хүсэж. Тэр тооллого хийхдээ бид аюулгүй байдал маань хэр байна уу? Бид нар хэр хүчрхэг байна уу гэдгээ баталгаажуулах тэр хүслийг нь харуулж байгаа. Харин амьдралынх нь жинхэнэ баталгаа нь бурханд байсан гэдгийг мартсан байна. Бурхан бүр хэлж байгаа шүү дээ, тийм ээ. Бүр Библиэлд бүр байгаа шүү дээ. Бүр ингээд бурхан хүсвэл энэ үндэснийг устгаад газрын чулуунаас ч гэсэн шинэ өөр үндэснийг бий болгож чадсан шүү гэсэн үгийг хэлж байгаа шүү дээ. Бурханд энэ бүх хүч чадал байгаа байхгүй. Тэгэхээр бурхандаа бүрэн найдараа гэсэн тэр уриалга. Гуравдугаарт нь бурхан шийдгэхдээ устгахын тулд шарын сэргээхийн тулд цогтөг баг. Энэ 3 өдрийн хүнд цохилтын дараа хүмүүс бурханд итгэх итгэдээс хэр суларсан байгаагаа харна. Тэр хаан хүртэл бүр илээр ингэж гимснийг нь Библиэлд бичиж үлдээсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр хаан ард олонхоо өмнө хэрвээ тухай зурагт байсан бол ард олонхоо өмнө зурагтан дээр мэдээллийн хэрэгслээр хандаад миний аминч буруу байдлаас болоод мунхаг байдлаас болоод бугийн ятгалыг дагснаас бурханыхаа тушаалыг зөрчснөөс болоод гамшиг булаа. Би одоо бол хаан гихт зогсгүй маа гэсэн тийм санаа гаргаж байгаа байхгүй юу. Тийм учраас бурхан Давидыг хайрлаад байгаа байхгүй юу. Энд чинь иргэдэг хүн, гимшдэг хүн ба.
Тэгээ хамгийн сүүлд нь гимшилд буцдаг зүрхийг Бурхан үнэлдэг юм аа. Давид би нүгэл үйлдэхдээ миний буруу гэж нээлттэй хүлээн зөвшөөрсөн. Бурхан ийм зүрхийг тоомсорлохгүйгээр хизээч өнгөрөөхгүй гэж хэлж байна. Амен. За тэгэхээр та бүхэн бас яг энэ яагаад Бурхан юм шийтгэл буулгасан юм бол өнөөдрөө гэдэг Библиэс уншиж байхдаа тэ бас харах хэрэгтэй ахна шүү дээ. Тэ өнгөрснөө нүмерч амьдарч ирсэн Давидыг Бурхан эмчилсэн байхгүй. Амен. Тэгээд бид нар шаштрын дэд ном тэр Самуэль юуны одоо хаадын тэр түүхийн номын төгсгөл үед Давид хааны яг нөгөө эцсийн өдрүүдийн тухай гарч байгаа. За яг тэр номон дээр бичигдсэн. Тэгээд Давид хааны эцсийн өдрүүдэд тэр настаа өндөр настаа болсон учраас дулаацаж чадахгүй болсон. Тэгсэн зөвлөхүүд нь шадар сайдууд нь хоорондоо яриад за нэг залуу эмэгтэй үзэгсэлэнтэй эмэгтэй олоод тэгээд түүнд одоо эхнэр болгоод өгч. Одоо тэр хөгшөөнд юм ч хэрэгтэй юм те. Тэгсэн чинь зүгээр л одоо биеийн дулаацуулах гэж нэг эмэгтэйг сонгож байгаа байхгүй. Тэг ингээд одоо энэ дэр чинь зөндөө олон эрх зөрчигдөж байгаа зэ. Нэг залуу эмэгтэйн амьдрал яах юм болч. Яг нөгөө мантухай нөгөө хаан сонгогдоод явдаг шиг те. Нэг тийм гарч байгаа. Үгүй тэр талаас нь харуул бас энэ жоохон шударга юм шиг харагдаж байгаа боловч хожим нь энэ хааны хүүхдүүдийг бас төрүүлж байгаа штэ. Тэ? Хатан болж байгаа байхгүй. Нэг талаасаа Бурхны бас нэг юм сонголт байсан юм шиг. Харин хүмүүсийг гаргаж байгаа шийдвэр дээр нь Библи онцолж харуулахдаа хүний аргаар Давидыг дулаацуулах гэж оролцсон баг. Уг санаа нь бол хэрвээ Давид өрн хүүхнүүдэд дуртай байсан гэж бодоод байна штэ. Тэгсэн чинь Давид хичнээн нас өндөр болчихсон ч гэсэн тэр залуу хамгийн үзэгсэлэнтэй тэр охиныг оруулаад ирэнгүүт өвөртөө оруулах байсан гэж бодсон. Гэтэл Давид юу гэж ихтэй оруулаагүй. Яагаад Давид энийг хийгээгүй гэж бодож байна? Яагаад хийгээгүй вэ? Тэр дахиж эзнийхээ өмнө энэ нүглийг үлдмээр байгаа байхгүй. Тэр ийм шунал нөгөө өөрт нь байсан тэр муухай шунал тийм ээ. Одоо аль хэдийн амьдралаас нь арчигдсан гэдгийг Давид харуулж байгаа. Тэр Бичеба гэж эмэгтэй дээр гаргаж ирсэн түүний нөхрийг одоо өхүүлэн байж гаргаж ирсэн алдаага тэр насан турш дахиж тавтаагүй байсан гэдэг. Хүн өөрчлөгддөг байна шүү дээ. Тэгээд тэр Бичеба тэр хоёрын дундаас төрсөн хүү насварж байгаа шүү дээ. Бурхан түүнийг өхүүлсэн, өөртөө авсан. Тэгээд энэс болоод чочирсон. Ийм юмнаас болж хүний амь яах вэ? Харин өндөр болсон настай болсон тооллог үлдээд олон хүний амьд хүрчээд одоо бүр ингээд ил цагаанаар те урд нь бол нуудаг гэсэн юм а. Одоо ил цагаанаар би буруу юм үллээ гэдэг хэлж байна гэсэн. Амен. Хамтдаа бүгдээрээ суудлаасаа босоод нэгэн дууг дуулцгаая. Тэгээ дараа нь бүгдээрээ залбирцгаая. Тэ өнөөдрийн үгнээс Бурханы үг тэ танд юуг ярив? Түүнийг та одоо санаад яг түүнийг барьж агаад танд өөрчлөгдөх хэрэгтэй, бас тусламж хэрэгтэй тийм зүйл байгаа бол эзэндээ бүгдээрээ даатгацгаая. Түүний моторт бүгдээрээ даатгацгаая.